Йоо, чи дандаа бичлэг хийх болгонд тамхи татчих юм. Энэ өстө муу хүү юм аа. Муу хүү юм. Дандаа тамхи татчих идэг. Кофе. Тэр би амар зураг даруулсан. Харах уу? Тэхөө ямар дуу болох вэ? Миний яа. А дуу чинхөө. Миний яав дуу чинхөө. Одоо нэха зэл дээр дуулдаг Дуугаа, хүн байсан. дуугаа, дуугаа. За за. Юуны согтчих. За одоо биднээс Индрагийн кампус дээр нэрчгсэн. Ширээний тест тоглох чинь. Тоглож чинь. Оо. Юу ч чадахгүй штэ. Яа одоо бид хоёр хаана ирсэн байлаа энэ чинь? Аа яа. Европт ирсэн байна. Танасаа бичээд явах юм аа. Чи өнөөдрийн зураглаач шүү замаа. Баяр Би хүргэе. бичлэг одоо. Үгүй, Би сайхан би сайхан яри. Үгүй. За яар. За байна. Би яг энэ талтаа ингээ барай явахаар болдгоо. Аа яг зөв. Өө яг ямар тийм Чи тэгтэй амар тийм. тийм бэ? Юу нэ? Тэгтээ амар тийм юм аа энэ төргээ бүр амар нормал ирсэн даа жинтэй. За хаана явж байгааг гинэ. Энэ одоо одоо тэр нэр нь гарна да. Abbotsford Convent. Abbotsford. Хүмүүстээ дундад зууны үед дундад ч гэсэн Австралийн нэг улс энэ ч бас 38 байлууд хадгалаад үлдсэн тийм байна. Нөгөө энжигийн random facts юм болон. Энэ чинь нөгөө нэг өмнө нь юу байсан? Эмэгтэйчүүдийн нөгөө нэг наан сургууль гэж байдаг шүү дээ. Германаар юм сургууль. Тийм сургууль гэдэг байсан. Тийм үү. Одоо яг явж мэдсэн. За одоо харуулъя. Энэ ч ингээл утаа байгуулаад явж ах юм хүний хажууд дандаа. Heritage Gardens. Энэ хартаа ийшээ ямар pretty юм бэ? Амар болсон. Өстой гоё. Тий. Вау. Бит хоёр энд одоо вайн огч байгаа. Гэт. Хой. Ингээл хятад. Розина building. Розина building гинэ. Энд надаа. Ингээд ингээд амар болсон. Тийм байна уу? Вау. Гоё юм аа. Тэр юу ярих гэсэн бол Сүнстэй биш. үгүй өө бүр төрөө болсон. Аа нөгөө нэг кино минь дээр нэг wine yard энэ тэрт очингууд нэг иймэртэй бодлоготой Аа тийм. газрууд байдаг шүү дээ. Бари. Кино. Виши тэрийг хараач. Виши. Гүйж үйж байгаа юм. Зохион нууч. Ирэнгүүт нэг шилээ болгож. Аа тэр мөр одоо яа юм. Яа гэдэг юм бэ? Оо. Late э? Оо лайт гэдэг. Оо late. Оо энэ хаалга малгай хүртэл. Энэ хаалгач одоо нөгөө нэг ном 861 он энэний нэг Джон гэдэг архитектор гарч ирсэн гэдэг. Джон өөрөө шархлан зүрхтэй байхтай нэг байдаг. Тэгээ ингээд сингл болоод ингээд broken heart болсон хүмүүс чинь энэ хаалганд ингээд залбирдаг Оо байхгүй. тийм ойлоо тэгвэл залбирая. Оо энийг хардаа угаасаа тэгсэн юм шүү. Харин тийм. Энэ одоо Джонny нөгөө нэг хайртай эмэгтэй байхгүй. Оо за за за. Бодлаа хүүхдэн биш те. За гараад. Харин гараад ирлээ. Хаачих ч байгаа юм лаа. Тойроод. Өнөөдрийн аяллаа бас жоохон төрөөд байна үгүй юу? Ямар энэ байгаа шүү. Оо. Оо, Энжигийн англи хэлний хичээл. 101. Энэ нөгөө нэг персентийнх нь PC таарн дээр алдсан байх юм. Оо, галзуураад байгаа чи. Энэ church юм байна. Одоо бид тэр дотор нь орох чинь. Одоо наа нуугаад. Тийм үү? Conjuring байгаа юу? Таяа бүсэд дуу. Аа, танаа найз ах тий. За за. Вау. Үзэг үзэл гоё бас. Тийм байна. Йоо. Би яг энэ зогсож байгаа зураг авахмаар байна. Яг би тэнд баймаар байна. За. Мэдгүй. Юу, мэдгүй. Yes yes. Аа. Мэдгүй чи. Танаа бас найз уу? Аа. Танаа хуучны найз уу? Өөр юм бэ. Надад ярьцгүй байгаа гэж бас. Аа. Тэгээ. Одоо бит хоёр энэ church-ийн найлыг харуулъя та нарт. Өнөр мөнөр амар тийм драмын театр матраар явахаар өнөртдөг өнөр өнөртч. Тэ. За за баяртай. За ганцхан л. Том байна. Том байна. Энэ нэ том байна. Ийшээ нэмэгтэр нь л очихгүй да. Оо энэ ойлгоно хаалга малгай хүртэл. Вау. Галаа сонин гажиг юм үзүүлдэг нас. 0 мол руу ороод. Энжигийн wine хичээл. 101. I we go for two red wine and a not sweet one like no it's just no. Drinks? Yeah. Thank you. Босоогоор биш ээ хэлтэй. Ингэж үү? Чи ямар мангар юм бэ? За бит хоёр ингээд коридорт нь уцаа цэнэглээ. Сэтгэлтэй чамдаа хэлсэн үгийг сэргэлцээс сонсон болов Гоё нөө. Сэтгэлтэй чамдаа Тэнэг. сэргэлцээс сонсон болов Сэтгэлтэй чамдаа Ороод ирсэн. Юу вэ чи энэс одоо хараад юуг ойлгож байна? Оо. Энд гэсэн үг. За. Тийм. Туулээ. За за. Огцон цэцэн унтаагүй ба Цай. Учир чамайгаа Бид хоёр одоо газар олдвол суугаал зав горуулж хийлрээл. Гоё нү чамд. Учир чамайгаа Тэгэл өстэй. Учир чамайгаа Эрхээ угаал. Монголд ч юм уу классик вайн ресторан. Стил амир. Гэж дүнгээд бодсон. Тэгвэл гоё штэ харин тийм. Сургаан сарын шаран хураа Хөөе би яг наа чи зогсож байгаа дараа л байна. Зүйтэй чамдаа жаргал өрөөч Цонны цэцгийн баглаа барья Чи ичихгүй нөө. Энэс нэстэй. Төлөөч. Энэ уг нь сүм байхгүй юу? Энэ уг нь нөгөө сүмийн бас барилга нахгүй юу? Ээ. Шүлгэн уншаач. Ямар Саяны унших гэсэн шүлгэн. бодлын минь үзүр сүүнэлэг тамхины утаа шүний амиргүй дамтагдах зүрхний минь сэтгэл. Яа. Түлхүүр ингэ явцсан байсан биш. Данс тийм. За тэгээд энжигийн юуных нь мопедных нь дугаар нь юу гэж байгаа гинэ? Аа 2 7 хоногт 6 үнсэл гэдэг. 2 weeks 6 kisses. Яа, чао. Марчелло. Bella ciao ciao. За, одоо манай шеф маань хоолныхоо материалыг цуглуулад явж байна Woolworths дотор. Манайхаар одоо миний дэлгүүр юм да тий. Аа? Манайхаар Номин, номин, номоо коусич өчигдөр хийж ари ёо хийж хари битэр хийж шít. Энэ бит хоёр номин болгоцсон. Номин болцсон. Тий. Энд үл юу юм бол? Номин байна. На уг нь бол номин тий. Адилхан тий. Ер нь бол номин. Хавь миний. Ялгаагүй за миний дэлгүүрээ. За тийм ээ тий. Үгүй үгүй номин гэвэр энэ яг араа шиг харагдлаа ш сая надаа. Эднээс чизнэд Бүлийн мар байдаг дээ. За сам авах гэдэг байгаа юм билүү чи чинь? Тийм ээ. Эсвэл зүгээр магтаач хамаагүй. Явж уу. Тэг тэг. Би мэдгүй шүү дээ. Надад сэтээсэн. Энэ чи одоо хүнснийхээ юмнуудыг авч байгаа. Би салаад шоколад авах гад явж байна. Юу авах вэ? Гоё. Гоё. Самартай сүртэй шоколад идмээр байна. Тэнэ заа байж. Самартай самартай. Альбан голд идмээр байна гэж юмсан. Хаа. Дотроо ото шоколад байна гэж авсан. Аа энэ штэ hazelnut тэй. Ийс нэг авнаа. Зайлаа явцгаая. Angie's cooking class. Аа. Дөрмийн дагуу тор авна. Би одоо яаж хийх За, тийм биш. Хулгаагаар бяцлаг авахыг үзүүлэх гинэ. Ямар муу хүн бэ? Буруу юм сурталчлаад дээ шүү. Юм хэцүү юм шиг. За ингээд Уутан дот алюминий уутан дотроо бяцлаг хийж агаад тэгээд жинлүүлээд алюминийхаа үнээр авчлаа бяцлаг. Вау, what? Энийг би оруулж болох уу? За за яа ямар хүн үзэх юм ш. За Angie's cooking class. Cooking class уу? Ямар хоол хийж байгаа вэ? За. Оо, за вэж вэж вэж. Түүнээс дэлжсэн. Ингээл гараа зүсэт идэм биш шүү дээ. Аа. Ингээ гараа зүсэт идэм биш. Тэгэл ямар нэг юм хийж сурах тэгэл золиос шаардсан шүү дээ. Хараа хар хар наадах руугаа. Тэгээ нэр одоо сурцсан. За. Аа, зүсэт зүгээр бэлдээ тавьж байгаа юм уу? Хоолны сэтгэж юм шиг байна. За тэгээд тауныг ер нь бол энэ яг жижигхэн хурдан л болно. Гэхдээ яг ингээд олоор нь ингээд хөнгөн төсөлт хийчихвэл болсны мэдхийн тулд нөгөө дэлбэлждэг. Сосисыг шарангуй дэлбэлдэг шүү дээ. Тэгээ яг стендинг стендинг хийхэд амар. Тэгээ хурдан болсон болсон юм болохоор ингээд төсчүүл юм амар хэрэгтэй. Кранчи гоёлцсон байна. Аа. Тэгээ кранчи гэсэн л нэг тийм бутархгүй гэхдээ ингээд нэг тийм ингээд бүтлээр ингээд зажлагддаг. Аа. Батсан бол ингээд нэг шүүсэл шүүслэг юм зүйл юм байдаг шүү дээ. Аа. Пран болохоор нэг арай зөвхөн. Тэ юм бэ? Тэгээ миний галтгооны гол зэвсэг. За. Аа. Аа. Ингэж шидэж байна. Үргэлж хэмлээнд авсан. Оо. Миний сонгол. Тэгээд тавсаа жоохон хийж өгөөд. Тэгээд цоонд олиг хэрэгтэй. Тэгээд олигын тусаа. Жон бейс өгөө. Ер нь Итали бол ер нь бол сармис олигын тус хоёр ерөөсөө байнга л олигын тус авах шаардлагагүйсэн ч гэсэн ингээд тусаад байхгүй. Итали хоол. Тэгээд яг прана жоохон рич болох юм бол чили powder. За тэгээд за жоохон орегано хийгээд өгнө. Италийн herb. За ингээд хамгийн юм. Jan herb. Аа. Мэдээж перцийг авчихлахгүй. Би яач юм өгүүлж юм гэдэг. Бөө реклам. Энэ гэхдээ ер нь шатсны магаас супер юм байна. Юу яриад байгаа юм бэ чи? Манай ээж үзэн штэ, ээж би л ам юм хүн биш шүү. Тэ. Тавчлаа байхгүй юу? Тэгээ пастаны хамгийн чухал юм бол бэлслэг. Түрүүн өнгөө авсан. Яа тийм. За яах вэ? Яах вэ? Тэгээд паста ч одоо гомингийн нөгөө стейк ч ингээл нөгөө well done, under, overcooked гэдэг л аюу ялаад штэ. Тэнтэй адилхан пастаны гомин бас ер нь ихтэй өөр байна. Ямар гомь авсан? Нүгэл гэж ойлгох. За. Наад нэг флесиний нэг орон шиг. Энэ гоё болно. Жоохон ингээд нэг жоохон давсараа хөнгөн амт оруулах юм та. Ер нь сам оргоо чинь юутай айгуу гоё. Чили, хот чили, сармис хоёртой амар гоё зөгцсөн. Тэгээ одоо ингээд нэг гараад ирнэ. Ой. Чиний ажилладаг ресторан чи ямар нэртэй ресторан бэ? The Mediterranean гэж Афганы орнуудын хоол идэх юм ресторан байна. Доор тинтин үссэн ороо тань. Үгүй. Аа ингээд одоо чи ингээд харах юм бол та нөгөө хичээлдсэн чинь ингээд задраад өгч байгаа. Тийм байна. Ямар гоё вэ? Яг нэг хөнгөө нэг нэг хэцүү. Тэсэн чинь юм. Яг л давсан бас татсан доош ингээд гоё. Хоош ингэж нарийн ухаандаа авсан юм. Өвөөдөө өглөөлж байгаа юм шиг санагддаг да. Эмхтэн хүн дээр нь хоол хийсэн. За бити хоолны юм яриатай баяртай. Зя. Би эргээд ирлээ. За. Тэгээд дахиад хичээл явуулна. За. Аа. Би над над руу ерөөсө хараастай. Энэ юу гэдэг наа вэ? Парсли. Парсли. Монгол нэрээс юм. Би ч гэсэн мэдэхгүй. Оо, ямар гоё вэ? Энэ гомны чанар чинь энэ яг яг энэ бэлтгэлийн юу гэдэг юм? Парсли соус. Соус тийм байна. Түрүүний ногоогоо амар өнөрлж өнөрлээд аваад ирсэн тий. Юуг нь өнөрлөө? Аа. Болмос юм чинь юм шүү. Захилаач чи. Ямар хэцүү юм бэ? Түрүүн сайн бор мөхтэй тэгсэн чинь юм улаан мөхтэй болсон байна. Яг Мэдгүй яах вэ? Сас. Дараа нь соусоо болжуулна. Паста нэсэ. Ааха. Ямар гоё вэ ёо. Сайн намайг уцаар оролдоо сууж явах орон л хоолой ингэ болгочлаа. Ерөөсөө л 10 минут байсан. Аа, ингээд соус. Ямар гоё юм. Ааха. Тэгээд перцээ баяжуулаад юм. Ааха. Авсаа хийх одоо. Эхэ. Тэ. За ингээд бичлэгээ өрнө шүү дээ. Аа. За өрөө тодорхой хэмжээний бичлэг ороод ирэнгүүт Габриэл. Аа. би ч одоо нөгөө Марселла Габриэлийг хэлнэ. Тий, холбоо юм ааш. За ингээд ороод. Харж байна уу? Хартаа та нар энийг одоо энжи өөрөө тайлбарлах байхаа. Одоо манай юм тоглолтын сексний бууз бид өнөө хотод нэлмэд казиногийн эхлээд мэдээлэл номнууд нэг вайн цэглэл. Энэ вайны цуглал бол бас маягийн маягийн. Бас өөрөө хоор хоор юм аа. Тий, яасан яасан 21 оны ямар хитэн төгрөгний яасан яасан юм ч гинэ мэдгүй. За одоо ингээд паста. Одоо окей. Паста нэг great хийвэл яг нэг санаа шиг нэг үр томор үлчих болно зөө. За. Гэтэ энэ биш. Supposed to be snow юм жаа. За. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо нэг өрөнгүүд цас орж байгаа юм шиг. Оо, хитэн орж. Let it snow, let it snow, let it snow. Аа ингээд цасыг оруулах. За. Энд чи өөрөө бас ороод эхлэнгүүд нөгөө нэг презентацийн болгож байгаа. Ааха. Давхар амин хажуудлага тань нөгөө чинь Чи худлаа цэвэрлж байхдаа надад хэн татах гэдэг юм шүү. Айгу хурдан зэрэгтэй юм аа. Мэргэжлийн. Мэргэжлийн хүн гэж. Энэ хуцааг авах уу? За гарыг. Ямар брендийн яадаг утгыг? Энэ харагдаж байна уу? Japanese stainless steel 18 см-тай. За White stripe. тэрнээс хамаатай дэмэл сантиметр энэ тэр. Хамаатай тэгээ юу хутганы хэлбэр ер нь Япон утга байхгүй. Мм, I see. О би нэрээ та нарт Энжигийн гэрийн view-г харуулах уу? Би ч угаасаа явуул юм шүү дээ гэдэг шиг гэрийнхээ хувц мувцтай л ирсэн байна. Мм. South Bank гэдэг газар. Тэнд айлын пүүл харагдаж байгаа. Эндээс бүгдээрээ нүцгэн хүмүүсийг харах боломжтой. Нар жаргаж байна. Им байна. Энд бол Хэнжигийн нөгөө тамхи татдаг спот нь байна. Угаасаа хувцлууд байна. Энд нар жаргаж байна. Ямар гоё вэ? Энэ зурагнууд та хэдийнх юм уу энэ? Энийг чи одоо тайлбарч чадах уу надад? Аа юу наалаа. Энэ гэрэл төстэй байна. Мм тийм үү. Энэ юуны зураг юм? Porsche GT 3 RS аа үсэг төстэй. Аа тийм байна. Study area. Ой. Монгол гэр байна. Аа тавг. Аа аа. Мм дотроо шагаа байна. Сүрхий сүрхий хүүхдүүд. Одоо Энжигийн гарын пастаг амсаж та нарт үзүүлье. Ингэж өгөх. Мм. Амар гоё зажлууштай. Тэсэн мөртлөө зөөлхөн. Мэлгүй яах вэ? Ингээд юм би ямар шоолсон. Индрагийн ажил тарж бид гурав reunite. Гандан муухгүй шүү дээ. Ямар Энэ хүн идсэн? тамхи татсаар л. Хичээлөө 11:30. Бас гайгүй л тийм. Цаг ирдэггүй байна. 11 цагаас уулзах залуус байвал Амар хоол. надад бүр амар хоол ижиглээ. Сая бүр Энжигийн cooking class гээд бичлэгийг хийгээд паста хийсэн. За идея идея бид нар. За бид гурав одоо мэл ямар стрит Ямар гоё юм. Victoria State Library юм уу? Тийм л. State Library дээр нь дээр нь зарим дээр сууж бин. Аа ийш ирж исэн байж тээ өмнө нь хамгийн түрүүнд ирсэн газар байж тээ. А? State Library дээр. Чи ороо шүү дээ. Орсон амьд.